мөрөн сумын 14 дүгээр хороо 3200 орчим иргэнтэй, үүнээс сургуулийн насны 1100 гаруй хүүхдүүд бий. Гэтэл энэ хорооны хэмжээнд улсын сургууль цэцэрлэг байхгүй учраас 14 дүгээр хорооны эдгээс сурагчид ойр байрлах бусад сургуульд хуваарлагдан хичээлдэг байсан. Харин энэ хичээлийн жилд шинэ сургууль ашиглалтанд орсноор 480 гаруй хүүхэд суралцах боломжтой юм байна. Ковидын давлгаа яваад намжж байгаа энэ үеийг бол судалж байгаа гайгүй байвал танхимын сургалт нь бол илүү үр дүнтэй байгаа. Энэ нь болохоор нөгөө хүүхдийн хавсралтыг арилгах, за эцэг их сургууль хүүхдийн гурвалсан холбоог одоо сайжруулж ажиллах ийм хэрэгцээ шаардлага бол одоо бүх сургуулиуд төр байгаа л гэж хэлж үзэж байгаа. Хоёр жил дээр бол 960 хүүхд сурах боломжтой сургуулийн нээлт өнөөдөр хийгдэж байна. За мөн 200 хүүхдийн дотор байр баригдаж байна. 150 хүүхдийн цэцэрлэг бас мөн энд баригдаж байгаа. Энэ шинэ сургуулийн бүсэд маань бол одоо бүхэл зүйл одоо шаардлагатай байгаа. Сургууль, цэцэрлэг, имлэг, за тэгээ дотор байр, хүүхдийн төлөвийн татгаад бүх зүйлүүдээ нэг үнээр нь төлөвлөж хийж байгаагаараа энэ бас онцлог байгаа. Нутгийн аврагууд сургуулийн бүрэн хүчин чадлаараа ажиллавал 900 гаруй хүүхэд суралцах боломжтой. Шинээр ашиглалтанд орсон сургуульд 60 гаруй багш ажилчид 700 гаруй хүүхэд суралцаж байгаа юм байна. Бас улсын хурлын гишүүн, тавгийн Мөнхбаатар гишүүний маань санаачлагаар 480 хүүхдийн улсын төсвийн 5.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар шинэ сургууль байгуулагдаж энэ сургууль руу одоо шинэ сургуультай бид бүхэн шилжиж нүүжрээд одоо хичээлийн шинжилгээний үйл ажиллагааг эхэлж байгаа та эцэг эхчүүд, хүүхдүүд, багш ажилчдүүд хүмүүс баяртай байгаа. Хүүхдийн хүмүүжил цаашлаад боловсралтай, чадварлаг мэрэгжилтэн, хувь хүн болон төлөвшгөд сургууль цэцэрлэг чухал ач холбогдолтой гэж үздэг. Цаашаад энэ хороог цогцлбор төв болгон хөгжүүлнэ гэдгийг их сурулж хэлж байлаа.